4 сарын 25 гаригийн өглөөний мэндийг итгэлийн ахын дүүстэй дэвшүүлж байна. За өнөөдөр бүгдээрээ Филиппо 3 дугаар бүлгийн 12-аас 16 гэсэн ишлэлүүдээр тулгуурлаад төлөвшсөн итгэгчийн амьдралынх нь гол зорилго нь юу вэ гэдэг асуултанд товчхон хариултыг олцгоё. За би уншия. Би хэдийн хүлээн авсан юм уу? Эсвэл хэдийн төгс болчихсондоо биш. Харин би бас Христ Есүст юуны төлөө баригдсан түүнийг барьж авахын тулд урагшилдаг. Ах トゥ нараа би өөрөө хараахан барьж авсан гэж боддоггүй. Харин нэг л юмыг хийдэг. Ардхаа мартаж урдах зүйлс руугаа зүтгэн тэмүүлж Христ Есүс дотор Бурхны дээш чиглэсэн дуудлагын шагналыг авахын төлөө бариа руу урагшилдаг. Тиймээс төлөвшсөн бид бүхэн ийм бодолтой байцгаая. Хэрв ямар нэгэн юмн дээр та нар өөр бодолтой байвал үүнийг бас Бурхан та нарт илэрхийлнэ. Гэвч бидэнд өгөгдсөн тэрэл жишгийн дагуу явсаар байя. Амен. За 12 дугаар ишлэлийн сүүлийн өгүүлбэр дээр нэг ийм санаа байгаа. Бүх итгэгч нар Есүсээр дамжин Христ Есүсийн дотор нэг л зорилгын төлөө баригдсан гэж байгаа. Өөрөөр хэлбэл нэг л зорилгын төлөө Есүстэй нэгдсэн, Есүсийн дотор дахин төрж шин бүтээл болсон, Бурхан Аавтай эвлэрч, Бурханы огт хүүгүүд болсон, Бурханы хаанчлалын иргэн болсон. Нэг л зорилгын төлөө аврагдсан гэсэн үг. Тэгээд дахин төрсөн, Бурханы огт хүүгүүд болж, Бурханы хаанчлалын иргэн болчихсон, аврагдчихсан итгэгч нар энэ дэлхий дээр амьдрахдаа нөгөө нэг зорилгыг амьдралынхаа гол зорилгоо болгож яг л уралдаанд гүйдэг хүн бариа руу байнга гүйсээр байдаг шиг, барианд орон ортлоо гүйсээр байдаг шиг энэ нэг зорилгоо биелүүлэхийн төлөө байнга зүтгэн тэмүүлдэг гэдэг ийм санаа байна. Тэгэхээр саяны хэлсэн энэ ойлголт бол өнөөдрийн бидний асуултын ерөөсөө хариулт. Ерөнхий байдлаар төлөвшсөн итгэгч хүний амьдралын зорилго гэхээр тэр нэг зорилгын төлөө байнга амьдарсаар байх гэсэн санаа. Тэгэхээр энэ нэг зорилгыг бүгдээрээ өнөөдөр олж мэднэ гэсэн үг. Тэгэхээр энэ тэр нэг зорилго гэдэг тэр зүйлийг хэд хэдэн байдлаар өнөөдөр энд илэрхийлсэн байна. 12 дугаар ишлэл дээр төгс болох гэдэг санаа байна. Тэгээ 14 дугаар ишлэл дээр бариа руу орох үед бидэнд өгөгдөх шагнал гэдэг ийм санаа байна. Тэгэхээр энэ хоёр санааг ингээд нэгтгээд илэрхийлэх юм бол тэр нэг зүйлийг юу гэж тодорхойлж болох вэ гэхээр бариа руу орох үед бидэнд өгөгдөх шагнал буюу төгс байдлыг ярьж байгаа. Тэгэхээр ямар ч өөс сэвгүй, ямар ч дутагдaltaгүй өөс сэвгүй төгс байдал бариа руу орох үед л биднэрт шагнагдана гэсэн үг. Бэлэглэгдэх биш шүү, шагнал ярьж байгаа. Биднээс шалтгаална. Тэгээд бариа руу орох үед л энэ нь биднэрт өгөгдөнө. Бариа руу орохоос наан нь бол бид байнга гүйсээр л байна. Бариа руу орох үед л өгөгдөнө гэсэн. Тэр ч утгаараа Паул өөрөө 12-13 дээр би хараахан барьж аваагүй байна. Хараахан төгс болоогүй байна. Хүлээж аваагүй байна гэж ярьж байгаа. Хизээвэ гэхэд бариа руу орох үед л гэсэн үг. За тэгэхээр тэр нэг зүйл нь юу вэ гэдгийг бүгдээрээ харъя. Тэгэхээр өмнөх ишлэлүүдээр нь байгаа юм. За онцгой нь 8 дугаар ишлэлдэр эзэн Христ Есүсийг таньж мэдхийн давуу агуу байдлын төлөө бүх юмсыг гар хохирол болгон үздэг. Тэгэхээр эзэн Есүсийг таньж мэднэ гэдгийг ярьж байгаа. За 10 дугаар ишлэлээр бүр тодорхой болгож дэлгэрүүлж байна. Нэг 4 зүйл байгаа. 4 зүйл. Нэгдүгээрт 10-ыг уншия. Ингэхдээ би түүнийг болон тэгэхээр нэгдүгээрт түүнийг буюу Есүсийг таньж мэдэх. Хоёрдугаарт нь түүний амьлалтын хүчийг таньж мэдэх. Амьлалтын хүчийг. Гуравдугаарт нь зовлонгуудын нөхөрлөлийг таньж мэдэх. Тэгээ дөрөвдүгээрт нь түүний үхэлтэй адилхан болгогдох. Тэгэхээр эдгээр зүйлс нь ингээд ерөнхийд нь ингээд шууд дүгнэх юм бол Есүстэй адилхан болох гэдэг зүйлийг хэлдэг. Тэгэхээр би тус бүрдэн тайлбарлая. Тэгэхээр ерөнхий байдлаар төлөвшсөн хүний өөрөөр хэлбэл бүх итгэгч нарын тэр амьдралын хамгийн гол зорилго нь түрүү хэлсэн шүү дээ. Энэ л зорилгын төлөө бүх итгэгчдийг Бурхан
аварсан, өөртөөгөө нэгтгсэн, хаанчлан иргэн болсон, тий. Тэгэхээр тэр нэг зорилго нь юу вэ гэхээр бидний хамгийн гол зорилго. Тэр нь юу вэ гэхээр Есүстэй л адилхан болох. Тэгээ энэ нь бариа руу орох үед л төгс байдлаар, шагнал байдлаар биднэрт өгөгдөнө. Тэр бариа гэдэг нь юу хэлээд байгаа вэ гэхээр 20:21 дээр байгаа юм. Иргэний хариалал тэнгэрт байгаа. Харин энэ газар бол бидний амьдарж байгаа энэ дэлхий бол бидний иргэний хариалал биш. Бидний гэр орон маань биш. Тэгвэл дамжин өнгөрөх одоо талбар. Тэгээ энэ нь бузар муугаар харанхуй хүчийн ноёрхолд байгаа. Тэгээ 21 дээр бас бидний энэ дорд бие гэж ярьж байгаа. Энэ махан бие. Үхдэг, өвддөг, гим нүглийн сорилтонд ундаг. Тэгэхээр энэ биеэс салах, энэ дэлхийн ертөнцөөс авагдах буюу үхэх үед эсвэл Есүс хоёр дахь ирэлтээр ирэх үед нэг бариа руу орох гэдэг ойлголт чинь байгаа. Тэгэхээр тэр хүртэл байнга одоо барианд орохын төлөө урагшилсаар байх гэдэг санааг ярьж байгаа. Тэгэхээр энэ тэр нэг зүйл нь урагшилсаар байх гэдэг тэр нэг гол зорилго нь юу вэ гэхээр Есүстэй адилхан болох. Есүстэй адилхан болох гэдэг нь дотор нь энэ дөрвөн зүйлийг ярьж байна. За нэгдүгээрт түүнийг мэдэх. Өөрөөр хэлбэл Есүсийг мэдэх гэхээр үннийг мэдэх гэсэн үг. Гэхдээ бүр төгс мэдэх гэж ярьж байгаа шүү. Одоо энэ дөрвөн зүйл нь бүгдээрээ төгс байдалд яригдж байгаа. Тийм учраас Есүс Тэнгэрийн хаанчлалд орох үед л тэр нь биднэрт төгс болно. Гэхдээ Тэнгэрийн хаанчлалд орох хүртлээр бид бариа руу урагшилсаар байх хэрэгтэй. Тэр төгс мэдлэг рүү нэгдүгээрт те Есүсийг мэдэх төгс мэдлэг. За энэ Есүсийг гэж ярихаар бүх төрлийн үнэн илэрхийлдэг. Үг буюу үнэн. Есүсийн талаарх төгс мэдлэг, Бурхан Аавын талаарх төгс мэдлэг, дэлхийн ертөнцийн талаарх, дайсныхаа талаарх, өөрийнхөө талаарх, сүнслэг тэмцэл гэдэг тэр төгс мэдлэг рүү бид урагшилсаар л байх. Байнга Библи судалсаар байх, байнга оюун санаагаа шинжилсээр байх. Юусе энэ за одоо болчлаа гэдэг ойлголт бол байхгүй. Байнга. За энэ бол мэдлэгийн төвшөнд ярьж байгаа нэгдүгээр. Тэгээ ингээ мэдээд болчихж байгаа юм биш. Мэдсэн зүйлээрээ амьдрах тэр нь бол хоёрдугаарх нь амьдлалтын хүч гэж ярьж байгаа. Тэгэхээр амьдлалтын хүч гэхээр Ром 1:4-дөр байгаа. Ариун сүнсний хүчээр үхэгсдээс амьлаад Есүс эцгийн баруун гартал бүх эрх мэдлийг, бүх хүч чадлыг өөртөө тээгээд эцгийн баруун гартаа заларж байгаа Есүс. Тэр Есүс өөрийнхөө хүч буюу амьдлалтын хүчээ бидний дотор нутаглуулж, бидний дотор суулгасан ариун сүнсний хүч чадал. Тэгээ энэ ариун сүнсний хүч чадал буюу амьдлалтын хүч чадал ямар үед бид энэ хүч чадлыг мэддэг вэ гэхлээр Есүстэй адилхан болох гэж хичээх үед, хэрэгжүүлэх үед л энэ нь биднэрт яг мэдрэгдэж эхэлдэг. Есүсийг таньж мэдхэд биднэрт мэдрэгдэнэ. Бидэнд туслана. Тэгээд хамгийн гол зорилго нь тэр мэдж байгаа зүйлээрээ амьдрах үед, хэрэгжүүлэх үед, Есүстэй адилхан болох үед биднэрт амьдлалтын хүч биднэрт мэдрэгддэг. За 3 дугаарт нь түүний зовлонгуудын нөхөрлөлийг таньж мэдэх гэж байгаа. Тэгэхээр Есүсийн талаарх те энэ орчлын ертөнцийн үнний талаарх Библиэр ойлгож ухаарсан зүйлээ амьдралдаа хэрэгжүүлэх хамгийн чухал байнгын нэг хэрэглэгддэг зүйл нь юу гэхээр зовлон. Тэгэхээр зовлон дотор бид Есүстэй адилхан болох гэж хичээх үед л амьдлалтын хүч, ариун сүнсний хүч бидэнд ажиллагаанд орж бидэнд тусалж бид мэддэг, бидэнд хүч болдог гэсэн үг. Тэрнээс биш зовлон дотроо зүгээр те цаана л гарчих юмсан. Зүгээр нүдэ анаал юу ч мэдрэхгүй тэр зовлон яах гэж ирж байгаа юм тэрийг ч ойлгож ухаарч тэн дээр өөртөө ажиллахгүйгээр зүгээр л цаана л гарахын төлөө явах юм бол тэр зовлон зүгээр дахиад давтагдана гэсэн үг. Тэр зовлонгоос зорилго нь бидэнд хэрэгжихгүй байгаа. Харин тэр зовлонгийн ирж байгаа зорилго нь байгаа. Юу вэ гэхээр Есүстэй адилхан болоход тэр зовлон сайн зорилгын дагуу бидэн дээр ирж байгаа. Ром 5-ын 3-аас 5 дээр байгаа. Зовлонтойгоо хүртэл баярладаг. Тэгэхээр ингэж тэр зовлон дотроо Есүстэй адилхан болох нь ямар байдлаар бий болдог вэ гэхээр Ром 5-ын 3-аас 5 дээр тэр зовлонгоос төвчээр бий болдог. Тэр төвчээрээс Есүстэй адилхан зан чанар бий болдог. Тэгээд найдвар. Тэгээд тэр найдвар нь биднэрт бас бодиттойгоор урам зориг, баяр хөөр болж идэг.
Тэгэхээр ийм шатлалтайгаар зовлон дотор Есүстэй адилхан болох гэж хичээх үед л ариун сүнсний буюу амьлалтын хүч чадал ажиллагаанд орж биднэрт тусалдаг гэсэн үг. За энэ гурван шатлал байгаа. За ингээд аль алин дээр нэгдүгээр сая юу гэлээ? Библи судлал. Есүсийг таньж мэдэх, үннийг таньж мэдэх, бүх төрлийн үнэн тий. Тэгэхээр ингэх үед хоёрдугаарт нь тий амьдрал дээр хэрэгжүүлэх үед, гуравдугаарт нь онцгойлон зовлон дотроо Есүстэй адилхан болох үед тэгээ энэ гурван зүйл дээр одоо дөрөв дэх ойлголт нь юу вэ гэхээр түүний үхэлтэй адилхан болгох гэж ярьж байгаа. Тэгээ ингэж ярихаар Филиппо 2-ын 2-8 дээр байдаг санаа. Төгс бурхан боолын дүрийг аваад тэгээд бүр гимтэн болж, бүр хараагдсан нэгэн болж загалмай дээр хадагдсан. Тэгээ энэ Есүсийн төлөв байдлын шатлсан төлөв байдал донд гурван зүйл яригддаг. Нэгдүгээрт Есүстэй адилхан төгс даруй байдал. Хоёрдугаарт Есүстэй адилхан төгс дуулууртай байдал. Гуравдугаарт Есүстэй адилхан төгс өөрийгөө үгүйсгэдэг байдал. Өөрийн эрх ашигаа хойш нь тавьж бурхан ба аавынхаа бусдын эрх ашигыг гол зорилгоо болгох. Тэгэхээр энэ төгс даруй байдал, төгс дуулууртай байдал, төгс өөрийгөө үгүйсгэж байгаа байдал нь түрүүний ярьсан гурван зүйл дээр гурван дээр нь хэрэгжинэ гэсэн үг. Библийг таньж мэдж ойлгож ухаарахтаа, Библи судлахдаа, үннийг ойлгохдоо даруй, дуулууртай өөрийнхөө биш Бурхны алдрын төлөө, хаанчлалын зорилгын төлөө. Нэгдүгээр. Хоёрдугаарт нь амьдрал дээр хэрэгжүүлэхдээ ч гэсэн даруй, дуулууртай тэгээд Бурхны төлөө, бусдын төлөө. Гуравдугаарт нь зовлон дотроо хүртэл даруугаар, дуулууртайгаар мөн Есүсийн төлөө, Бурхны төлөө, бусдын төлөө дэвчиж, туулж, өөртөө ажиллаж цаана гарна гэсэн. Тэгэхээр маш товчхондоо ярьсан саяны энэ дөрвөн ойлголт. Ерөнхийд нь юу вэ гэхээр Есүстэй адилхан болох гэдэг зүйл. Есүстэй адилхан болох. Бүр төгс адилхан болохыг ярьж байгаа. Саяны энэ дөрвөн зүйл аль алин дээр нь төгс байдлыг ярьж байгаа. Тийм учраас энэ дэлхий дээр бүрэн төгс байдал нь ирэхгүй. Хизээвэ гэхээр барайнд орох үед л ирнэ гэсэн үг. Уралдаж байгаа хүн барайнд орхоос наан нь тодорхой нэг үед ирэнгүүтлээ за миний зорилго биелэлээ гэж зогсохгүй шүү дээ. Барайнд тэр нэг энэ тууцааг даваад барайнд орох үед л миний зорилго биелэлээ гэж ярина. Тэр барай нь юу гэлээ? Энэ дэлхийгээс авагдах, энэ биеэс салах. Товчхондоо үхэх хүртлээ. Үхэн үхтлээ тэр төгс байдлын төлөө араас нь явна гэсэн. Тэгээ энэ нь байнгын төлөв байдалд явж байгаа хүн л 9-р ишлэл дээр түүний дотор олдно гэж ярьж байгаа. Есүсийн дотор олдно. Бид хизээ өгөхөө мэдэхгүй. Есүс хизээ ирэхийг мэдэхгүй. Хоёр дахь ирэлт. Тийм учраас бид байнга гүйж байгаа хүн, барайраа гүйж байгаа хүн л барай руу ордог. Байнгын төлөв байдал гүйсээр байгаа хүн л барай руу ордог. Тийм учраас байнга түрүүний ярьсан үннийг таньж мэдэх мэдлэг дотроо, амьдрал дээр мэдсэн мэдлэгээр амьдрал дээр хэрэгжүүлэх дотроо, Есүстэй адилхан зан чанартай болох, зовлон дотроо дэвчих, Есүстэй адилхан дуулууртай байдал, Есүстэй адилхан даруй байдал, Есүстэй адилхан өөрийгөө үгүйсгэж Бурхныг болон бусдын эрх ашигыг өөрийнхөө зорилгоо болгох. Энэ төгс байдал руу байнга явдаг хүн л барай руу орно гэсэн. Цаг нь болох үед бид Есүсийн дотор олдно гэсэн. За, ингэж явхад энэ бол ерөнхийдөө саяны ярьсан зүйл бол төлөвшсөн буюу бүх итгэгч нарын хамгийн гол зорилго. Амьдралын цорын ганц гол зорилго. Энэ л зорилгын төлөө бид нарыг бид Есүс дотор баригдсан буюу бид аврагдсан. Энэ бол бидний амьдралын хамгийн гол зорилго. Тэгэхээр энийг бид нар мэдсэн учраас эртхэн шиг энийг өөрийнхөө амьдралын зорилгоо болгож болгох тусам бид цаг алдахгүй бас бидний амьдралд ирж байгаа бүх төрлийн зовлон, сорилтыг бид амжилттайгаар амьлалтын хүчээр, ариун сүнсний хүчээр амархан туулж чадна гэсэн үг. Тэгэхээр энэ саяны ярьсан цорын ганц Есүстэй адилхан болохын зорилгыг мэдсэн мөртлөө хэрэгжүүлэхгүй байвал цаг алдна. Тэгээд зовлон, хэцүү байдал дундаа явсаар л байна гэсэн. Гол зорилгоо бид мэдсэн учраас энийг хэрэгжүүлэх хэрэгтэй. За, ингээ хэрэгжүүлэхэд маш чухал нэг зарчим байгаа. Маш чухал нэг зарчим. Тэр нь 13 дээр байгаа. Артхаа мартах гэдэг ойлголт. Тэгээд зөвхөн уртхаа барьж авахын тулд зүтгэн тэмүүлэх. Тэгэхээр мартах гэдэг энэ үг нь бол оюун санаагаасаа бүр ингэж гаргаж хаях гэдэг санаа эхэл дээрээ тийм үг байгаа.
Тэгэхээр юуг мартах вэ гэхээр ардгаа мартах гэж ярьж байгаа нь юуг ярьж байгаа вэ гэхээр өнгөрсөнд хийгдсэн бүх гим нүглээ байнга мартаж явах. Мэдээж гимшил тэрхүү нэгүсэл дотроо өнгөрсөн дээр тулгуурлах биш, дандаа урагшаа. Өнгөрсөн дэх гим нүгэл, өнгөрсөн дэх алдаануудаа, өнгөрсөн дэх ялагдлуудаа, өнгөрсөн дэх зовлон, шаналл, шархаа бас хамгийн чухал нь өнгөрсөн дэх амжилт, ялалтуудаа хүртэл мартах. Тэгэхээр Луг 9 дээр байгаа анчсан дээр гараа тавиад эргэж хардаг хүн Тэнгэрийн хаанч тэнцэхгүй гэж байгаа. Дандаа урагшаага, дандаа дараагийн шат руу дахиад Иесустэй адилхан болох, дахиад нэг зан чанараа өөрчлөх, дахиад нэг үннийг ойлгож ухаарах гэдэг. Дандаа урагшилдаг хүн л Тэнгэрийн хаанчлалын гол төлөв байдал байгаа. Тэгээ бас 1-р Коринтер ч гэсэн байгаа. Бүгдийг мэддэг гэж боддог хүн мэдэх ёстойгоо мдээгүй л байна гэж ярьж байгаа. Бас зогсож байна гэж бодож байгаа хүн унчихгүй тул болгоомжтой бай. Өөрөөр хэлбэл тэр амжилт, ялалт, тэр бүх зүйлсээ юусаа мартах гэдэг зүйл итгэлийн амьдралд маш чухал. Мартаал сайн ч бай, муу ч бай бүгдийг мартаал дандаа урагшаага. Дахиад нэг шат, дахиад нэг төвшин, дахиад нэг үнэн ойлголт гэдэг. Тэгээ энэ зүйл бол төлөвшсөн итгэгч хүний амьдралын гол зорилго байгаа. Нэг л зорилгын төлөө нэг л зарчмаар явна гэсэн. Энэ нь насан туршдаа байнга гүйсээр байх бариар байгаа. Тэр нь Есүстэй адилхан болох. Тэгэхээр бүгдээрээ энэ өдрийн хором тутамд энэ өдөр маргааш нөгөөдөр үхэн үхтлээ бариа руу орох хүртлээ энэ дэлхийн ертөнц бузар муу энэ дэлхийн ертөнцөөс аваач хат хүртлээ энэ ялзарж байгаа биеэсээ салах хүртлээ буюу үхэн үхтлээ байнга Есүстэй бодлоороо, оюун санаагаараа, хандлагаараа, үг яриагаараа, үйлдэлээрээ, сонголтуудаараа бүх төвшөнд байнга Есүстэй зовлон дотроо бүх зүйл зан чанараараа бүх зүйл Есүстэй адилхан болохыг хичээсээр бай. Барьж авахын төлөө зүтгэсээр бай, гүйсээр бай. Тэгэх үед амьлалтын хүч бидэнд мэдрэгдэх болно. Бид урагшилсаар байх болно. Бариа ойрцсаар байх болно. Тэгээд цаг нь ирэх үед тэр цаг хизээвэ гэдгийг Бурхан өөрөө мэдж байгаа. Цаг нь ирэх үед бид 9-р ишлэлээр байгаачлан Есүсийн дотор олдох болно. Есүсийн дотор олдсон болгон барианд амжилттай орж шагналаа авах болно. Тэгэхээр барианд амжилттай орж шагналаа авахын төлөөх өнөөдрийн алхам тутмын нэг л зорилгын төлөөх гүйлт буюу Есүстэй адилхан болох энэхүү уралдаанд тань амжилт хүсье.